Яа сайн бацхан уу гайс на байна. Тэгэхээр Mac Part 2 ороход ингээ бэлэн болсон байна. А энэ удаад би хоёлоо тоглохоор болсон. Mac-тай тоглосон нөгөө хүмүүс маань хоёлоо ажилтаа болохоор өнөөдөр орж чадаагүй. Тэгээд өрдийн айдал мөн normal дээр хөтлөөд авахгүй зүсэх нэ гайс. За, Kenny билэн үү? Битээ. Let's go битээ. За, let's go. За, энэ удаа далнаа гайс. А энэ ч болохоор шүн дөрвдөр босс гарч ирэх байгаа. Юрхэд дөрвийн боссыг давчхал юм бол цаашихаа ерөнхийдөө давгүй болоо гэдэг. За ингээд өөр ороод ирлээ. За. За яах вэ? За одоо хөлөө мэдээж урдын адил ойлгой байна. Виллаж олно. Энэ ч бас нэг тийм юу байгаа юм аа. Энэ виллаж биш үү? Оо за. Үүл болсон. За саний газрын зураг яах вэ гэхээр юу л хол байна. Аа. Юу лээ? Нооник. Юу лээ? Авин битрийн өнө засах хөстөө дав тэрний гадар зэрэг үү. Тэ энэ кен энд байгаа гурыг алье. Тэ чулуу гарч ирч. За энийг одоо алхад бол шалтгаан нь үлдээдээ болвол гол байгаа. А виллеж олцоод виллежэс юм авахын тулд трейлер гол хэрэгтэй. Хүүтэй алх сайхан. Юу яа. Махай тийшээ сайхан билдэ. Өвөлтөө. За энэ урбан гэдэг хот энэ материал энэ материал ерөөдөө онгоцыг засахад хэрэг болдог. Юу ч алга. Юу ч алга. Окей. За энэ материал байна, үс байна. За илэвч виллаж аа да. Өмнөх гендерс хилсэнчлэн ийм чектүүд байгаа хэдрүүд ихсэн ангуулаад явдаг тийм. Ялангуяа таруудын өргөнүүдийг төвтөш өрөө датчаад өөртөө жоохон бэлэн болгоод тэгэл юу байна. Чектүүдийг яа харамчлнэ. За энэ агаа мүй бүү биш юм. Оо за байна. А чи би онгол хэлдэг чи. Яах юм бэ? Гацрын зураг лээ. Аа болоо. За энэ голд бол хэрэгтэй. Энэ голдыг бид нар шатаагаад яг өөртөө хэрэглээ голдоо олгож авах бас боломжтой дээ. Гэтэ одоохондоо би тэрхгүй. Энэ хөшөндөрөө дийгээ дарж бас болохгүй. Кэни болохгүй ёо. Цгэ тавш. Тин дахиад бас юу нэг агаа байна. Ягаад ч магаа бас юу ч болж чадахгүй. Оо дас юу вэ? Ой бали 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 ёо. Одоохондоо эднийг барахгүй байгаа яв. За өнөө шөнийг давнгаа ойлаа юу аа. Очоо орох ч юм уу кэни. Яв яв рок чам хаана чи ивчи нэр чи нэг гай ой. Тара. Яа. Юу дотор юм бэ сэн үү? Бэсэн. Юу вэ? Голт эсвэл. Оо даа даа хэрэгтэй хэрэгтэй яв. Би одоо 73 болчихсон. Аа. Шиш. За гайлгаа. Оо. Эй та ой олцсон шүү кэни. Тэнд байх шиг байна. Тэнд бисе хоёр байшинсаа хайлтхан харлаа. За яах вэ? Яаж яах вэ? Энэ хэд та? Яа. Виллеж та ойрхон газар бон зом мөн төв байх дундуур нь гүүж орж ирэх цохолч бол бас хэцүү. Хэлло. Хэлло шүү дээ. Хэлло. Хэлло шүү дээ. Зүр зүр зүр. Наач бүгдээрээ сул талтай гол нь доошлох гэж байна. За тэгээ доошлох гэж байна. Наач яа! Ай тоо хай. Та кэни унлаа шүү би. Кэни. Старэ. Арахч бас. Дөнгөж эхлээ ихний шин дээрээ дээд болох юм аа. За. Тэр амаг эхлээд яа. Үхэр болоод замаараа үхэр болоо үхрээ зодоод махи дээд байгаа. Яв яв яв. Хөлөгс оо үхэр болоод гэнэ. Юу энэ даами? Юу энэ даами? Ай нэ диор махаа. За пекэлсэндээс хаал идчихээ. Хаал идчихэн алхачаалаа. Би нэ хоёр ийг. Замаараа мөөгт юм штэ. Мөөг мөөг мөөг. Яар яар хаал идчихэн алхачаана. Йоо. На. На ширмэр ширмэр наш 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 гэн өгсөн. За за. Би ч өөрийгөө жоохон бодох юм байна. Йой. А тайм. Тайм тайм тайм. Йоо, тэр урдаас нэг аа ирж байна. За, where is my mic? Йоо, яарээр хард эхэлж байна. Holy. За, би голд чадчих шүү. За. За, nice та түрүү. Йоо!
хэгмээр тээ. За энд. Хоёр акс юм. Тэ кэнэ шимэ. Нэг авчих кэнэ. Очи хэрэг байгаа юм уу? Нэг давгүй юм багц таах. Тэ чи юу ч аалах. За энд. Айхаа уу таах. Тэ эндхийг өрн күүт тэмтгий. Эндхийг өрн аалаа. Энд чинь юу вэ штт? Вилэж дахиад. Харин на вилэж чинь харин яа. Би наар л бүр юу шалаа. Окей. За, аль бүгд гинэ. Бүгдээр надлч одоо. Атч гоол өгнө. Идүсийн гоолтыг аваад окей, идүсийг авах гэсэн юм байна. Тэрсэн чиэр ингээ хоол гарч ирчихсэн. Хоол гоол юм юм гарч ирнэ. Амар хэрэгтэй. Тэ бисэд нэг юугийн том өдөг чийсэн яа яа. Яадаг гинэ сан. Аа за, ойлгож байна уу те? Аа за за за. Окей. Отог их зомбын удаа сайн авах хэрэгтэй. Жохон мөнгө хэрэглэх гэж. За, та бүхэндээ сонирхуулахад эндээс бас юм төрдөг. Энэ хараа ийм гурам. Гэтэл энэ рандом маш аюултай. Энэ жижигэн төрөлийн үл үүнд төсөөх үгүй сайн. Үг нь бол. Гэтэл энэ ганц ийггүй юм төсөө төрүүлэхэд байна шүү дээ. Гурам босс гэж байна. Ой, тий чи юу болох вэ? Окей, дахиад. За. Нара, чи анзаарсан би тодчихад ирж удуулуур орж байгаа. Дуракууд яг ингэж байхгүй. Энэ суултыг авах уу? Оо, манюал өвнө. За, мекени би чэст үгүй тох маань хийчихлээ шүү. За, энийг одоо тавьчихвал энийг дараа дахиад авчихдаггүй. Суултыг хийчих. За, яв яв кени. Өөр итрэлэх цусч юм байхгүй. Хойд та өөр. Эти хүмүүс аа. Вилэж аа. Ой, ой яа. Чи нэг тэгтээ 25 голдэр яа нээч вэ? Үс санаанд уу. Тэр их дээ би явчдаг. Яа, тэр их би явчдаг наас. Аа, зүгээр зүгээр. Хүчнийг тал таах зүгээр зүгээр кэний. Өгдө шөнийг би сол авч өгнө зөө. Өгдө мөнгө амар баг байна. Тэвэв яаж юм аа. О, алцсан. Ей! Шимо. А юу вэ? Буцаа нөгөө газарт тавьчих юм шүү. Эй, гайс, алцсан. Тэнд дэ. Тэ нүдди булан чигээр ардлаа даа мөн хийлэж. Очоо тонё чамчоо чигг тонхоо мэдээ би. Нэг юм онгойгоо наачсан. За энэ уу ансент бүүи зарж штэ ой. Ерхдөө энэ тоглооны хамгийн амар бүү зоё. Тэгээ файр эрэ уу энэ ас ерхдөө амар. Ер нь энэ вилэж тонхгүй биш үү за кэни юм уу тийм авчаад. За. Ер нь оо 38 гол. Йоо энэ яар амар. Өгөөчтэй вилэж бай. Бүгд та чи а эн хараа энэ одоо ингэ фрэз энэ байсан бол чи үнтэй чи байсан гэсэн онгойлх юм бол бүгд миний гол багсахгүй бол багсаа хүртээсэй. За яг хо жото одоод байгаа гайс энэ бол маш муу мэдээ. Жото өөртөө гар аргаар хийхгүй фа материал одоо багаас нь ахуулаад юу та гэрээ энд тавьлаа. За хоёул одоо хийхин тулд хоёуланд нь одоо тийм ээ. Ингээ ичих юм. Одоо хойлоош ойлгон одоо цогтлуулах юмэр заа юу. Би чи энэний дараагийн материал чинь чулуу. Энэгээр гол нь одоо яаж түү цогцоолох юм болов? Гол зодж олчихно хари. Болохгүй байна. Энэний дараагийн материал юу юм бэ? Хүмүүр юм биш үү? Хүмүүр. Төмөр ханав. Айрон. Натааш. Маш өвчтэй. Үчи хийчих. Аа шатааж байгаа мó. Аа тийм ш та. Окей, окей. Аа тийм ш тий шатааж шатааж ш тий нэрэ. За ерөнхийдөө хувцас хийх тал дээр жоон хэцүүцсэн болохоор би юу яайдаг айс. Аа чест онгод бол сайжрий да. Бас энэ юун дээр арм уртаа би оох болохгүй болчихлоо. Энэ 200 нэ. Кэни чам юу нү цаас юу кэни. Аюу утга. За шитчих. За
За босс төрөнгөө чи ерөөсөө зугатаа шүү за. Би боссыг солоодно. За шарны ерөөхдөө хамгийн лаг юмыг гаргаж өгдөг зөө юу. Хар чес. За тий хар чес тохор рандом юм шиг санагдсан надад л. За энэ нөхөр дабл жамп байгаа. Тийм байна. Йоо. Хурдан зодддаг байх юм шиг хурдан зодддаг байна. Оо за одоо walk. За nice. За тэгээ guys одоо энэ нэг би түрүү энийг онгоолоод үлдсэн шүү дээ. А энийг онгоолч Google би хэрв энэ гурав барчих юм бол chest онгоолстай адилхан доторс юм гарч ирдэг хөө. Одоо би барах байха. За одоо барах байна. Энэ гурав барах. Гурав босс гараад ирчихгүй л болтай. Одоо авч яа. Я до чамдэр очлоо. Оо за. Аа юу юу заав. Оо та нэхэж хөтэн. Та би сек скалч дарснуу гайс. Easy. Скалч скалч гайс. За сайн энэ мангасууд болохоор би нилээн сүүл руугаа танилцсан мангасууд байсан. За. Вот а рок. За болж шүү. Над дээр төрчихсөн яа болсон. Яа. Төрчихөө чам дээр. Өгдөө шөнийг би соол авч өгнө зөө. Кэни алтсан уу? Ёо. Тэ дүүти тав хүмүүс арсан ба. Тэ яаж чи амдэрэр кэни боссод боссод гин цэргүүд ирж шүү. Амдэрш шүү, амдэрш шүү, амдэрш шүү өгч болохгүй. Би нэг хэсэг кул амны дараа босч болох хаа. Яа бисэ шуналчлаа гэж цусны багсан үтгэл дайраа ялчихий гэж одоо би ачлаа. Тэ энэ ясаар болохоор за эн боссуудын гартаа барьж байгаа зэвсүүд бол энэ зэвсүүдийг бид хийх бас боломжтой заяо. Боссуудын бариад бол зэвсүүдийг яаж хийх боломжтой. А саний тэр боонер болохоор тэр нэг ансент боом юу лээ. Нэг ном байгаа тэр номыг бас хийх боломжтой. За за найс чу найс чу одоо ингээд бидэрт нэлийн спейс гараад ирлээ. Йоо. За миний зэвсүүдээр хана миний зэвсүүдээр за. Яа. Тэр илүү зөвхөн гарч байгаа хот энэ дотор нь онгоолж байгаа юмнаас янз бүрийн зодход бүх юм зодход байх юм. Амаа дуу тавь амт болсон. Оо за хараа. Одоо нөгөө ч гарч ирж хэлж байна. Амоо бүх чинь бол. А наа. Тэмүү. Йоо, fuck door шít. Юу, пицца юм хайцсан уу?
Тэгээ ч атар бас лайв стилтэй болохоор гайг байна. Зодонго тусаа нөхдөг болохоор армор нэг дараа хийх хэрэгтэй байна. Хаалгуу хийгээс армор. Яа! Йоо! Ачти мэнэ үлдэн тустай ошё за. Трэ. Амхуу гэнэ. Та бай 20 секунд юм биш. 20 секунд зүгээр ялцханж гүйж байгаа. Трэ. Юу вэ? Ее, бүр надаас атаа зөвчлөө. Яг энэ өрөөд ингэ бэлсгэ өндөрлөйдө гайс. Яг ч жоохон фэйлчлээ гайс. Жотого болцсон бол бид тэр армра хийгээд өрхөд иймэрхүүнүүдийг яг юу байгаа явчихгүй юу гэн. Хаантлаад явчих واخгүй юу? Яг тэр ганц скил нь унчна гэж бодсонгүй ба. Бисе кэн энийгсэ босгоцсон واخгүй юу? Багцсан гэж бодод. Яат, бүгний өртөцөө бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ дараахан бүтцээр бичлэгээр уулзцаа. Тэгээ түр баяртай гайс. Аа.